За баярлалаа. Ерөнхий сайд бүр ерхийнхээ хүрээнд асуудал оруулж байна. Ер нь өндөр шаардлагатай ажиллана гэж асуудал оруулж байна гэж би ойлгож байна. Хариуцлагатай байя гэж одоо бодлогоо их тодорхой зарлж байгаа юм байна. Энийг ойлгож байна. Дэмжиж байна. Танхимын зарчмаараа энэ бол одоо бүх яамд, засгийн газрын гишүүд, төрийн албан хаагчдад энэ бол хамаатай ийм тохиолдол байх гэж би бодож байна. Ингээд хандаж одоо асуудал дүгнэлт хийгээсэ гэж би бодож байгаа юм. Ажлаа мэддэггүй. Ажлаа хийдэггүй. Тэгээ улсын их хурлаа хүндэтгэлгүй ханддаг төрийн албан хаагчид зөндөө байна. Та бүхэн байнгын хороодынхаа хурлын явц, улсын их хурлын чуулганд оруулж байгаа асуудлынхаа хилцүүлэг, гарсан шийдвэрээс эргээд нэг дүгнэлт хийгээд үзээрэй. Энэ систем өөрөө ялцарч байна. Энэ системийг эрилжүүлэх нэлээд дөрвтэй арга хэмжээ, том арга хэмжээ авах ёстой гэдэг агуулгаар нь бол одоо энэ үйл ажиллагааг би дэмжиж байна. Ингиж одоо бусад яамдуудаа шаардлага тавьж ажиллах нь зүйтэй. Би ч гэсэн одоо ингэж ажиллая гэж бодож байгаа. За, Батсүр сайдын хувьд би арай өөр бодолтой байна. Энэ хүнийг би бас сайн мэднэ. Энэ хүн бол системийн золиос болж байна л гэж би өнөөдөр бодлоо. Сайдаа ажлын хийлэгдэггүй ялцарсан аппарат тэнд байгаа. Ер нь энэ төрийн албач нэг тийм болчлоо шүү дээ. Шинээр тавилгадаад ирсэн сайд даргаыг бол дор нь илсүүлээд авдаг. Өөрсдийнхөө өмнөөс нэг ахар шахар асуудал хөөцөлдөж бариад гүйж явдаг нэг тийм л хүн болгож хувиргадаг. Цаад систем нь өөрөө хөдөлдөггүй. Ингээд системтэйгээ одоо эвлэхгүй байгаа хүнийг л ингээд зайлуулдаг. Ийм л байдалтай боллоо. Би бодож байна. Баг нь Батсүр сайдыг хүлээж авсангүй юу? Батсүр багтаа орж ажиллаж чадсангүй юу? Энэ яамны хэмжээнд ч бодох ёстой асуудал, засгийн газрын хэмжээнд ч бодох асуудал байх шүү. Арга барил маань зөвүүгүй юу? Би түрүү зүгээр ч нэг одоо өмнөх жишээг дурдаагүй шүү. Хариуцлагыг бол хариуцсан хүнээр нь тооцуулаад дараа нь бид бол одоо тэр хүнтэйгээ хариуцлага тооцож болох л байсан. А тэгвэл дээрээс нь одоо ингээд идэвэрийн цуулаад орхичих үү дээ. Нөгөө ялзарсан аппарат чинь нуугдаад хаацаалагдаад үлдчих үү дээ. Одоо өнөөдрөөс эхлээл таньдаг одоо сайд дарга нар их хурлын гишүүд хэн байдгаар байгаа гүйгээд л одоо ярилж эхэлнэ. Манай яамд шалгалт орох гэж надыг хамгаалаарэ гэл ингээдгүй. Төрийн албан хаагч өнөөдөр ажиллаа хий гэж бодохын оронд шүүмжлэл тавьбал за одоо нэг даргаар ярилцахгүй бол болохгүй юм байна. Асуудал ер нь үүсгэнэ гэж ингэж ханддаг болцсон шүү. Тийм учраас одоо энэ байдлыг өнөөдөр нин даруй засахгүй бол болохгүй. Тэгэхээр бид бүгдээрээ их хурлын гишүүд ер нь энэ төрийн одоо аппарат яамдуудаа бол өндөр шаардлага тавьж яг энэ одоо жишгээр бусад сайдуудын ажлын үр дүн үйл ажиллагааны явцыг хянах ёстой байх шүү. Ингиж одоо ажиллахын зүйтэй юм а гэдэг ийм сургамж дүгнэлт авч өнөөдрийн асуудлыг шийдвэл бидэнд энэ үр дүнгөө өгнө. Тэгэхгүй бол өмнөх гашуун сургамж давтагдана. Нийгэм хамгааллын сайд өөрөө огцорсон, аппаратад юу ч өөрчлөгдөөгүй. Улам ялзарсан. Батлан хамгаалхын дид сайдыг огцруулсан. Тэгээд тэр аппаратад юу ч өөрчлөгдөөгүй, хоосон шов болоод өнгөрсөн. Одоо хариуцлагатай ажиллах юм байна гэдэг нь горилго төрүүлээд өнгөрсөн ийм гашуун сургамж байгаа. Энэ байдлыг арилгахын тулд нилээд одоо үр дагавартай ажиллах хэрэгтэй. Байнгын хороод энэ дээр анхаарах ёстой. Ер нь байнгын хороод энэ яам яамныхаа үйл ажиллагаанд нэг үнэлэлт түгэнэлт өгөх цаг нь болсон гэж бодож байна. Газар сайгүй ялангуяа анхан дунд шатанд бол нэг л олон чэйжээ дэлдсэн залуучууд ажил нь явж байгаа явахгүй мэддэг